Зохиолч Ц. Оюнбатын Амьд үлдгэсэд зохиолын өмнөх цаг үеийг харуулах зохиол буюу Амьд үлдгэсэд преквел. Энэхүү зохиолыг та бүтэн хувилбараар сонсохыг хүсвэл M-Book аппликейшнээр сонсоор байна. Амьд үлдгэсэд преквел. Зохиолыг бичсэн Ц. Оюнбат. Дуу оруулсан Б. Оргилуулд. 12 дугаар хэсэг. Соёлын төвөөс хүмүүс 3 бүлэг болон хуваагдан салсан байв. Гочоо сумынхан 2 эрийн хамт 3 болон салж явсан байв. Тэд айл болгоны хашаа руу болгоомж дөнгөн олон суудалтай том машин олдох хэсгийг шалгаж явав. Нэг хашаанд гарын хар тэнтэй микроавтобус харагдав. За, хаалган төгжөөтэй байна. Тиймээс нэг нь хашаа тавж ороод хаалгыг дотроос нь хонгойлго гэж гочоо нөгөө хоёртон хэлв. Нэгийг нөгөө хоёр нь хамжиж хөлөөс нь өргөн хашаа тавуулж хаалгыг онгойлгууллаа. Хашаан дотор оронгуудан хаалган төгжиж санаа амарцгаав. Гэрийн эцэд байшинтай байгаа болов гэж нэг нь асуухад тийм баг, би байшин шалгаадах юм. Та хоёр микроавтобусыг онгойлгох гэж асах талын бодож байна. Болгоомжтой байгаарай. Хэмээн гочоо хэлэн байшин руу алхав. Тэр байшингийн цонхоор дотогш харахад бүх юм ундуу сумдуу байх бөгөөд шалаар нэг цуснууж урссан харагдана. Тэр хаалгаар орохын өмнө винтов буган урдаан бэлдэн чимээ гаргахгүй хичин хаалгыг аяархан түлхэв. Байшин 3 өрөөтэй ба үүдээр ороход шууд галтоогоо өгтөв. Энэ үед нөгөө хоёр сумын эр микроавтобусын урд талын хаалгыг татан орж суулаа. Нэг нь жолооч мэрэгжилтэй хүн тул жолооны ард сууж, хажуугийн суудалд хоёр дахь нь суужээ. Түлхүүр нь байна уу гэж нэг нь асуухад өнөөх нь урд харцхан онгойлгож үзээд байхгүй байна гэв. Яг энэ агшинд байшингаас гочоо сандран гүйж гарч ирлээ. Болгоомжтойгоор байшинд гэр эз талах, хин чалах, наад машинд чинь жөөж магадгүй гэж сандран хашгирав. Гэнэт микроавтобусны ард талын суудлаас хүчтэй архирах чимээ сонсогдлоо. Жолоочийн суудал суусан эрийн толгойг нэг зомби тэрч аваад өөрлөгөн хүчтэй татав. Энийг надаас салгаач гэж жолоочор бажимдахад хажууд нь сууж байсан зомбины гараас татан салгах гэж оролдов. Зомби жолоочрын нүд рүү урд хурууны удаан шигтгэн бацж байлаа. Өнөөхөр ч өвдөлтөнд байдгаараа баригхэн тийчгнэж эхлэв. Түүний суудал хойшоо налагдсан тул зомбины гараас мултарч чадахгүй байлаа. Хажууд нь суусан гарыг нь салгах гэж ноцолдож байх зүр хоёр дахь зомби түүний араас гинэтд дайрч хоолойноос нь хазан мах цусыг нь сорж эхлэв. Эхний зомби жолоочийн нүд рүү хурууган бүгдийг чихэн нүдийг нь сохолж орхижээ. Микронд суусан хоёр эр хоёулаа амь тавин хашгирцгааж өвдөлтөндөн яолж байв. Гочоо микроны хаалгыг гаднаас нь онгойлгох гэсэн чи төгжигдсэн байв. Бүх зүйл хормын төдийд болж өнгөрсөн хоёр эрийн амьгуу цогцос татвагнан хөдөлж эхлэв. Гэрийн эзэд болох зомбинууд халдвар аван микрондон орж хөдөлгөөнгүй бөгж байсанд азгүй хоёр эр тэдний ичнэ болсон нь энэ байв. Гочоо хийдэмэл машиныг гаднаас нь хүчтэй зохин новшгиж хэмээн гараал хэлнэ. Микроны урд талын цонхоор зомбинуудыг буудах гэснийг болжээ. Одоо буудаад шаах үлээ. Нэгэнтэн 4 зомби микронд төгжигдсэн байв. Тиймээс тэр чигээр нь орхин хашааны хаалгаар гарч явлаа. Соёлын төв рүү очиход бусд нь ирчихсэн байв. Түүний базаахгүй царайг хараад бараг ойлгосон байлаа. Мөн хүсэлд нөгөө хоёр чинь яв байхгүй болсон. Би түүг нь микроавтобустай болгох төгссөн. Гэтэл дотор нараатнууд нуугдаж байж. Гэв. Хуйга.
Заавал микро хэрэггүй болсон. Манай багаас ч бас 3 хүн алдсан. Нэг жижиг тэрэг харин олсон. 2 машинд хуваагдаад суухад болох байх. Колонгоос бензиний авч явдал түгээгч нь хуурчихсан байж. Тэр манай багийн 3-ыг алчихлаа. Гэв. Тэд мууяр зомбинууд шүглсэн сумаас бошуухан явах хүсэлтэй байсан тул үлдсэн цөөн хэдэн хүмүүс 2 машинтаа хуваагдаж сум хөдөллөө. Тэднийг сумын төвөөс гарan хээрийн шорон зам руу орох хүртэл хэд хэдэн зомби араас нь сүргэлэн дагсан ч тоосонд дарагдан үлджээ. Гэхдээ араатнуудын үнэр мэдрэх чадвар онцгой бөгөөд эдэж тэжээлийг нь суулгасан машинуудын хурц бензин тосны үнэр үл мэдэгдэн мөр ардан үлдээж байлаа. Нэг машиныг хуйга, нөгөө машиныг гочоо жолооджээ. Тэдний 2 машинд том хүн хүүхэд нийлсэн 10-аад хүн сууцгаасан байв. Тэдний замд 2 монгол гэр тааралдав. Урд талын машинд суусан нэг эмэгтэй "Жолооч зогсоорой. Энэ манай аав ээжих байгаа юм. Тэднийг авч явах хэрэгтэй" гэж ятгав. Хоёроо машинан жолоодсоор гэрийн гадаа зогслоо. Түүнийг даган гоч хожоос машинан зогсов. "Юу болоод энэ зогсчв?" гэж гочоо асуухад "Энэ эмэгтэй аав ээжих гинэ. Суулгаад явъя гэж байна." "За, хурдан суулгаад явъя" гэж гочоо яаруулав. Эмэгтэн гэрлүүгэн ороход ээж нь зуухныхан өмнө суучихсан цай чанаж суув. "Ээж, хурдлахгүй бол болохгүй. Та хоёр манай машинд суугаад явах хэрэгтэй байна. Аюултай өвчин гарсан. Аав ханаагаа юм бэ?" "Аав чинь өглөө хэдэн тамиган услах гэж ходог руу яваад нэг галзуу хүнд хазуулчихлаа гэж ирсэн. Гарнаас нь цус гартлаадсан байсан шүү. Одоо илүүгээрт орон дээр унтж байгаа" гэв. "Юу гэсэн бэж? Арай үгүй элгүүдээ. Тэр хатсан хүн яасан бол?" "Хаашаа чим гүүгээд явчихсан гэсэн. Аав эн чинь би хал уржангийн зөвдөд байна. Унтаж амарлаа гэд илүүгээр лөө орсон юм. Чи нэг орж шалга атгаа" гэв. Эмэгтэй салганаж чижирсээр гэрээс гарч ирлээ. Тэр гочоо дээр очин "Манай аав илүүгээрт байгаа юм байна. Гэхдээ хүнд хацуулсан гинэ" гэхэд гочоож учрыг ойлгон бууга бэлэн барьсаар илүү гэрэл өдөөхөв. "Та яах гэж байна? Хэрв зомбинд газуулсан бол галдуур авсан гэсэн үг. Та тэгэд ээж бид хоёрын нүдэн дээр буудаж алах гэж байгаа юм шүү дээ. Чи гарахыг хүсэхгүй бол машинтаа сууж бай." "Тэгж болохгүй шүү дээ. Имжлэг арга байж л таарна. Хот руу авч явъя л та. Би өөрөө ороод уулзъя" гэснэн эмэгтэй төрүүлэн илүү гэрлүү шууд оров. "Хөөе, чи байж вэ?" гэж гочоо хэлсэн чи хитрхи оройтжээ. Эмэгтэй гэрийн хаалгыг додроос нь төгжсөн байв. Гочоо гаднаас нь хаалгыг угц татан сандж байна. Гэр дотор эмэгтэй аавыгаа дуудхан сонсогдов. "Аава, сэрээрээ. Хурдан явах хэрэгтэй байна." "Гүй та чинь таны царай яагаа вэ?" "Гүй аава битгий" гэж эмэгтэн байдгэрэн хашгирав. Гэрд ноцолдох чимээ гарч аяг тавг хагарна. Гочоо гэрийн хаалгыг хэм хөшөглөн гэр дотор ороод аимшигтай зураглал олж гарав. Зомби болон хувирсан аав нь охиныхон дээрээс дарж аван хоолойноос нь хөмхөр махыг зулгаач байв. Эмэгтэн байдгэрэн хашгиран мултрах гэж оролдоно. Гочоо эргэлзэх зүйлгүйгээр зомбины толгороо винтовын чиглүүлэн ганц буутав. Цусад тарихны хэсгүүд ор гэрийн ханаар нэг нялгаджээ. Шаргацсан эмэгтэй шалан дээр тадгунан хөдөлж байсан нь гинт болсон гочоо руу дайрав. Түүний нүд цусан улаанаар будагдж эрүүл хүний төрхөн алдсан байлаа. Гочоо түүнийг буугараа цааш нь түлхэж цохиж унгав. Буун дуунаар гэрээс гарч ирсэн ээж нь энэ үед хүмүүсийг хоригдохыг жүүл тоомсорлон илүү гэрлүү орсноо шалан дээр тарихын зад буудуулсан хэвдэх өвгөн болон аимшигтай зүстэй харагдах охинон хараад шоконд оржээ. Тэр шуудхан л охин руугаа тэмүүлв.
Зомбич түн рүү асан дайрч хинхтэг зээч мөргээд хаа таралдсан газрын хазан тасар татаж эхлэв. Гэрийн гадаа мөнх сүлд хуйгаа хоёр хүрц бороохоо барин бэлтэн зогсож байлаа. Гэтэл хоёр буундуу тас хиж гочоо гэрийн хаалгаар говьсар гарч ирв. Тэр буугаан газар дунган явган сууж нүүрийн даран ихэр татлаа. Харахад ханагар том мэр яг л жаахан хүүхэд шиг уйлж суув. Мөнхсүлд гэрийн хаалгаар шагааж гарan бүгдийг ойлгож байм. 3 зомби шалан дээр овооролдон эмх замбраагүй дархан хэвтэж байв. Мөнхсүлд хуйгаа хоёр Монгол гэрийг гаднаас нь шатан дулмаа гочоог тайтгаруулж жолооных нь ард суулгав. Хоёр машин аймгийн төв рүү чиглэсэн зам руу гарснаар цаашдын аяллаа үргэлжлүүлжээ. Зохиолч Ц. Оюунбатын Амьд үлдгэсэд зохиолын өмнөх цаг үеийг харуулах зохиол буюу Амьд үлдгэсэд преквел. Энэхүү зохиолыг та бүдэн хувилбараар